Монголын цэнхэр тэнгэр цэнгэг ус цэвэр агарын тухай жуулчид ам уралдан шагшин ярьдаг байсан цаг саяхан. Харин одоо бол Монгол улс агарын бохирдлын үзүүлэлтээрээ дэлхийд тэргүүлж байна. Хинээс юунаас болов? Бас яагаад? Энэ асуултын тухай жил бүрийн намар өвөлд бид ярилцсан, хэрэлцэж, шийдэл гаргахайдаг. Гэхдээ тодорхой тод томрон үр дүнд хараахан хүрээгүй л байна. За тэгвэл хамгийн энгийн нэгэн жишээг харъя. Иргэн дөржих ам бүл тавуула. Гэр хорололд 6 карцхан 6 хэмжээтэй байшинд амьдэрдэг. Өвөл тэднийх 3 портер нүүс түлж түүндээ 600 мянга орчим төгрөг зарцуулдаг байна. Байшингийн шал хан дээвэр дулаалга муутай учраас галаа тасралтгүй сайн түлэх хэрэгцээ бий болдог. Тэгвэл яагаад байшингаа дулааж болохгүй гэж? Ингээд дорж өрн дулаанд байшингаа дулаалж. Ингэснээр тэднийх нүүсний хэрэглээгээ 2 дахин багасгаж тэр хэмжээгээрээ зардлаа бууруулж чадсан байна. Нөгөө төгөөр тэд агарын бохирдлыг бууруулхад ч тодорхой хэмжээний хувь нэмрийг оруулж чадсан юм. Гэр хорооллын мянга мянган айл байшин гэрээ дулаалж түлшний хэглээгээ бууруулвал хотын утааж мөн адил буурна.